Тэр бишрэм авяас бахархам амжилт дуусшгүй ирж хүчтэй. Бүгд тэднийг мэдгч тэд бүгдийг мэдэх боломжгүй. Хүн юу тоглох ямар дүр тийм огт өгөөгүйгээр шууд тайзан дээр гарах гэж байна. Сандарч байна. Хаалганы цаанд тэднийг юу ч хүлээж байж магадгүй. Юунаас явж байгаа вэ? Би тэж айлтлуу. Аврал шүү. Гэнтийн сонголтой үйл явдал хөдлөх бурхны авралаар чи ирлээ. Та хүрээ аригчиг гараагүй болчихсон хөөе. Шоуны төлөгийн шин дугаарыг 5 дугаар сарын 31-ний 1 гарагт 21 цагаас бүлээн авч үзээрэй.